Яс их хурлын дараагаас нэг чиглэл авах гэсэн юм а. Тэр түрүүний тэр нэг захин мөнгө гэдэг дээр энэ үндэсний төлбөрийн системийн тухай хуулинд энэ захин мөнгө гэж тодорхойлцсон байгаа юм. Үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн 5.125 захин мөнгө гэж юу вэ гэдгийг. Тэгээд сая санал ураахсан тэр 5.14-т захин мөнгө гэдгийг эцсийн хилцүүлэг дээр авчиж болно. Тэрийг бол энэ авчиж болно. Тийм учраас энийг өөрчлөөд авчиж болно гэдэг чиглэл одоо аваараа гэдэг чиглэл өгвөл бид эцсийн хилцүүлэг дээр засаад оруулаад ийе. Гишүүд бас чат дээр ингээд бичээд байгаа учраас би бас энэ тайлбарыг хий гэж бодчих. За зарим тэр Батэрдин гишүүний хэлсэн зарим зүйл заалтууд бас хэд нэг тал руугаа хэлбийсэн зүйлүүд байсныг зарим талаас нь одоо өчтөр байнгын хорооны урал дээр засагдсан зүйлүүд бас байгаа. Тэгэхээр нөгөө үндсэн хууль нөгөө зарчмын дөрөвдүгээр санал хоёроо жоохон тулгаад харуул зарим зүйлүүд засагтаад явсан гэдгийг бас залруулж хэлье. Баярлалаа.